Бүс улам дэмжлэгчүүд Монгол Улсын засгийн газар бүгд нарын Франц Улсын засгийн газар хоорондын 2019 онд байгуулсан санхүүгийн хэлэлцээрийн үрэнд онцгой байдлын байгууллагад агаараас 90 хайх аврах анги байгуулах нисдэг тэрэг нийлүүлэх гал унтраах тусгай зориултын автомашин нийлүүлэх төслийг амжилттай хэрэгжүүлж байна. Уг төслийн үрэнд онцгой байдлын ерхий газарт 4 нисдэг тэрэг нийлүүлэгдэж Евро стандартын Сүмбатар засвар үйлчилгээний төв Офис бүхий ангартаа агаарс 90 хайх аврах анги шинээр байгуулагдаж нисэгч инженер техникийн ажилтнуудыг сургам бэлтгэж байна. Тус анги нь 2020 оны 12 дугаар сарын байдлаар нийт 94 удаагийн тусгай үүргийн нислэх хэвхийг үлдэж, ослын улмаас бэртэж гэмтсэн газраар тээвэрлэх боломжгүй нөхцөл бүхий 33 хүний эрдэнэт амь насыг аварч, анх шатны тусламж үйлчилгээг шуурхаа үзүүлж, дараагийн эмнэлгийн байгууллагад цаг алдалгүй хүлээлгэн өгч ажиллаа. Монгол Улсын засгийн газраас энэхүү төслийн хэрэгцээ шаардлагалах ач холбогдлыг харгалзан үзээд дараагийн шатны төслийг хэрэгжүүлэхээр шийдвэрсний дагуу гэрээ байгуулах тухай санал гэрээний төслийг урьдчилан улсын хуралд хүргүүлж аюулгүй байдал гадаад бодлогын болон төсвийн байнгын ороо эдийн засгийн байнгын ороогоор хилцүүлэн зөвшөлдсөн болно. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хурлын бүгд найрамд Франц улс хийсэн төрийн альчлалын үеэр онцгой байдлын ерхий газраас агаараас хаврах ангид нэмэлт сургалт явуулах төслийг хэрэгжүүлэх санхүүгийн хэлэлцээрт талууд 2023 оны 10 дугаар сарын 12-нд Парис хотноо гарын үсэг зурсан. Энэ хэлэлцээрийн дагуу олгох 27.7 сая еврогийн зээлийг 5 жилийн хугацаатаа үндсэн төлбөрөөр чөлөөлөгдөх 15 жилийн хугацаанд зээлийн эргэн төлөлтийг хийх хөнгөлтөө нөхцөлтөө болно. Төслийн 2 дугаар хэрэгжүүлснээр Монгол Улсын онцгой байдлын байгууллагын нисгэгчд онцгой үүргийн нислэгийн өдөр шөнийн цагт болон хүндрүүлсэн нөхцөлд бие даамжлах бүрэн чадвартай болохоос гадна инженер техникийн ажилтнуудыг үргэлжлүүлэн бэлтгэж сургах, нисдэг тэрэгний сэлбэр хэрэгсэл нийлүүлэх, засвар үйлчилгээ хийх зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлэх юм а. Энэхүү төслийн хуулийн төсөл батлагдсантай холбогдуулан цаашид шинээр боловсруулах буюу нэмэлт өөрчлөлт оруулах хүчингү болгох хууль тогтоомж байхгүй болохыг хэлье. Улсын хурлын дараагаар эрхэм гүшүүдээ онцгой байдлын ерхий газрыг агаараас аврах 90 хайх ангид нэмэлт сургалт явуулах төслийг хэрэгжүүлэх Монгол Улсын засгийн газар бүгд найрамд Франц Улсын засгийн газар хоорондын санхүүгийн хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. За, байнгын орон санал төгөлтийн улсын